За баярлалаа. 20-30 жилийн турш өдгэрсэн хотын асуудлыг шийдвэрлэх хууль эрх зүйн орчныг боловсруулахгүй болгох ийм л асуудлыг Нямбаатар сайд маань оруулж ирж байна. Би Нямбаатартай бас засгийн газарт хамтарч ажиллаж байсан. Асуудлыг том жижиг гэхгүй барьж аваад арддаг. Бас нэг ийм дайчин сайн чанар бийлдэ. Тэр ч утгаараа одоо энэ хотын хамгийн тулгымдсан асуудлуудыг шийдвэрлэх гээд сая бас бүрвдэрж гүшүү хэлж байна да. Барагтаа бас тэр ч айгаад барьж автгүй л асуудлуудыг барьж аваад хий бүтээгэл гэж ороод ирж байна. Тийм учраас дэмжиж байгаа. Бид нэр тулгымдсан асуудлуудаар олон статистик судалгаа тооцоонууд ярьдаг л да. Мэдж байгаа тийм ээ. Орон сууцчлах асуудал явахгүй байна. Агарын бохирдол утаа. Хөрсний бохирдол, нөхөн жирлэн 145,000. Ингээ асуудлууд бол өчнөө нөрөө бий. Энийг бүх талаас нь цогцоор нь шийдвэрлэх гээд ингээд ороод ирж яхад бол дэмжгүй гих хүн байхгүй илгүүдээ би тэгж л бодох юм. 145,000 нөхөн жирлэн байна. Хөрсний бохирдлаас юу үүсч гарч байгааг бид нар мэднэ. Агарын бохирдлын 80% гэр хорол үсэж байна. Эцсийн шийдэл нь орон сууцчлах гээд 30 жил ярьлаа ш. Өнөөдөр одоо шийдлэг нь баян уушгинд техникийн ээлжинд 800 хүнийг орон суустай болгоё. Дараа нь 5-6,000 айлыг орон суустай болгох гэж шийдвэрлэв. Сэлб 12,000 айлыг орон суусчулна гэж байна. Энэ манай монголчуудын, улаанбаатарчуудын, залуучуудын хүсн хүлээж байгаа асуудал мөн шүү дээ. Тэгэ энийг шийдэе гэж юм л да. Тэг чухал байна. За төрөл бол одоо тедэн онд тэг зөксөлт болно л гэж байна. Тэг зөксөлт хэдүүнээ билчсэн. Намар бидэрсээр санаж байгаа тийм ээ нэг бороо орсон гадны зочинтой өдөр бол тэг зөксөлт болсон шүү дээ. Жилдээ 47,000 тээврийн хэрэгсэл Улаанбаатар хотод нэмэгдэж байна гэж байна. Нийтээ 1.2 сая тээврийн хэрэгсэл байгаа. 56% нь Улаанбаатар. 1.6 сая хүн нь Улаанбаатарт. Ингээ бид нар ч одоо бөөг нэрүүд ер нь наашаач үгүй цаашаач үгүй маш хүнд асуудалд орчод байна. Энийг бол мэдээч хэрэг олон арга хэлбэрээр асуудлыг шийдэх нь тодорхой. Тэгээ энэ шийдлүүдээ хууль эрх зүйн орчныг шийд гаргаад ингээ шийдэд явъя гэдэг ийм сандыг оруулд ирж байгаа юм байна. Мэдээч хэрэг одоо зарим гүшүүдэд таалагдахгүй нийцгүй зүйл байгаа л баг. Ажлын хэсэг байгуудаг 1-2 дугаар хилцүүлэг яванд бид нэр ярилцаад асуудлын ард гарах юм болцоотой гэж ингэж бодож байгаа юм аа. За асуух гэж байгаа зүйл юу вэ гэвэл бас шинэ гүшүүд ч яриад байна. Иргэдийн зүгээс ч бас ярьж байгаа. Өмчийн харилцааны тухайн асуудал гарна. Газар чөлөөлөх. За энийг та бүхэн маань яаж шийдэе гэж байгаа вэ? Яг үүнд чи бас эргүү хүний өмчийн асуудал учраас их эмзэг асуудал үүнийг бол бас хүчээр шийдвэрлэх юм бол иргэдийн зүгээс эсэргүүцэлтэй тулна. За үүнийг их тийм зөв зохистой аль аль талдаа ашигтай зөв байхаар яаж хийдэг ч байгаа вэ? Энэ шийдлийг би нэгдүгээр тасвамаар байна. Хоёрдугаар метроны тухай яриа нэлээм байна. Метрого хизээ яаж хэрхэн байгуулах вэ? Энэ төлөвлөгөөнөөс бас танилцуулаач гэж. За гуравдугаар төлбөртэй бүсээ яаж тодорхойлох вэ? Энэ 27,500 төгрөгийн асуудал бол би энийг бол Нямбаатар сайдын тайлбараас ойлгосон. Энд чинь тгээс эхлэх юм билээ шүү дээ. Шууд 27,500 төгрөгийн асуудал биш юм билээ. Энийг одоо бас хэрхэн яаж хийх гэж байгаа талаар бас олон нийтэд тайлбарлуул зүг байхаа гэж ингэж бодож байна. За дөрөвдүгээрд энэ яармгийн айлуудын асуудал. Олон жил болж байгаа юм аа. Гэр хорооллын газрыг одоо дахин төлөвлөж орон сууцчулна гэж хэлээд яармгийн 4 5 6 7 8 гэх 5 хорооны айлын асуудлыг хүндрүүлчихсэн. Энэ яармгийн одоо энэ дахин төлөлтийн асуудал та бүхний төлөвлөгөөнд хэрхэн яаж тусч байгаа вэ гэдгийг энэ зүйлийг би одоо шалсахыг хүсэж байна. За дээр нь одоо энэ агарын бохирдолтой холбоотой асуудлыг нэлээд тийм сайн тооцож байгаа юм байна гэж би ойлгож байгаа. Та бүхэн энэ хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхээр зэрэг агарын бохирдлоо 22%-тэй улмаар одоо энэ төгжрлийн асуудлаа 36%. За саран гэрлэх шиг талтанд оруулъя. Нийслэлийн засаг дарга Нямбаатар оруулъя. За сүүлийнх нь асуултнаас хариулъя. Одоо яармгийн гэр хорооллыг орон сууцчлах ажлын хүрээнд яармаг дэд төвийн техник эзэн цэгийн үнэлэл хийгдсэн байгаа юм байна. Саран гэрлэх шинэ. Тэгээ одоо бид нар Азийн хөгжлийн банкнд энэ яармаг дэд төвийн санхүүжилтийг одоо нэмэлт хэлцээр хий гэдэг гэрэн дээр нэмэлт оруулж яармаг дэд төвийг ЭДБ-гээр санхүүжүүлье гэдэг хүсэлтээ явуулахад хэн байгаа. Тэгэхээр энэ дээр хоёлаа бас уулзчихж байгаа ярилцаад ЭДБ рүү ойрын үед бичгээ явуулъя. Тэгээ ЭДБ одоо яармаг дэд төвийг дэмжиж дэд төвийн санхүүжилтийг бид нэ гаргахад бэлэн байна гэвэл бид нар одоо засгийн газар их урлаар оруулж ийж ЭДБ-тэй болсон зээлийн хэлцээртээ өөрчлөлт оруулах
ийм одоо үе шаттай ажил хийх юм байна. За метроны тухайд би одоо нөгөө муу нухаар цай хэлчил гэдэг л үгээр хэлж байгаа. Бид нар өнөөдрийн байдлаар улс нийслэлийн төсөв дээр метро тойрны зам барих ийм санхүүгийн их ус өсөр байхгүй байгаа. Энэ жил нийслэл Улаанбаатар хот өөрийнхөө ирэх жил төвлөрүүлэх орд төвлөрүүлсэн татврын орлогоос 230 тэрбум төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлэх үүрэгтэй. Тэгэхээр бид нар жил болгон улсын төсөвт төвлөрүүлж өгж байгаа энэ нийслэл өөрөө дангаараа метро барих гэдэг нь өнөөгийн санхүүгийн хувьд боломжгүй. Тэгэхээр бид нарт ямар потенциал байгаа вэ гэвэл Сумын Узар дарга Уулуур хаан сайдаар ажиллаж байх үедээ одоогийн энэ Арева компани өрөмдөжсэн лицензийн талбай дээр мөсний хайгуул өрөмдлөг хийж яана гэдэг үнэлэр одоогийн энэ талбайг бас одоо шилжүүлж авсан. За энэ Улаанбаатарх сумын нутагт байгаа цайдам тал гэдэг ийм нэртэй байршилт байгаа хөрн нүүрсний ийм орд байгаа. Энэ хөрн нүүрсний орд дээр нийс Улаанбаатар корпорац өрөмдлөг хайгуулын ажил хийгээд одоо 2 сарын дараа эхний өрөмдлөг хайгуулын тайлангийн дүн гарна. За энэ хугацаанд бид нар бүгднайм хятардуулсан төрийн өмчит компаниуд энэ хөрн нүүрсний төсөл дээр одоо хамтарч ажиллах. За цаашлаад Уулуур хаан бүтээгдэхүүнээр бид нар төлбөр төлөх нөхцөлтэйгээр метро тойрог хурдны замын ажлыг эхлүүлье гэдэг ийм одоо төлөвлөлтөй ажиллаж байгаа. Энэ хүрээнд хилцээр хийгдээд цаашид одоо энэ ажил явахаар хилцээр амжилтанд хүрсэн тохиолдолд энэ ондоо багтаж бид нар улсын хуралд энэхүү төслийг ийм нөхцөлтэйгээр эдийн засгийн эргэлтэнд оруулах зөвшөөрлөө ихлас авъя гэдэг ийм л дараалтаа байгаа. Энд ерөөсөө нуу чаах, засаглалыг нь бохирдуулах, бүлэнгэртуулах зүйл огт байхгүй гэдгийг хэлье. Төлбөртөө бүс тогтоох эрхэл авъя гэж байгаа. Бид нар одоо тэр төлбөртөө бүсүүдийн судалгаа хийж байгаа. Бүсүүд тогтоогдсон тохиолдолд үн төлбөргүй гадна талтан зогсоолуудыг бий болгохоор ажиллаж байгаа. За, тодруулж өгсөн хөө. За, Сарангэрэл гишүүн тодруулж өгсөн. Тэр газар чөлөөлөлд өмчийн харилцааны цайны асууд нэлийн бас эмзэг асуудал учраас та бүхэн маань энийхээ шийдлийн талаар надад хариулт өгөөрэй. За, би хоёрдугаар тус хэлэх гэж байгаа зүйл Нямбатар дарга болон багийнхан их хурд их хүндэтгэлтэй хандаж энэ удаа бол тийм өрмөц байдлаар хуулийн төслөө танилцуулж яана гэж бодож байгаа. Презентац бэлдсэн байна л Мөнхбаатар дарга. Харамсалтай нь удаа манай их хурл дээр энийгээ нэг дэлгэж тавиад тэрэн дээрээ очиод ингээ сайхан тайлбарлах юм нөхцөл нь бүрдээгүй байна. Энийг ганцхан улс төрчдөд ойлгуулах биш, Улаанбаатарчууд нийт иргэддээ энэ хувь ойлгомжтой байдлаар тайлбарлахын тулд одоо самбар дээр бас энэ танилцуулга тайлбарлах ийм болцоо үүсгэсэн бол их зүгээр байх байлаа гэж бодож байна. Ер нь хуулийн төслийг ийм танилцуулгатаа оруулж иржсэнийг би л санахгүй байна. Түүнээс гадна энэ хуулийн төслөөр бол энэ хэмжигдэхүй зүйр дунд цаг хугацаа гарах хурдунгийн тооцоолоод ороод ирсэн. Аливаа хуулийн төсөл бол бас эдийн засгийн үүрэг шиг тооцсон байх ёстой. Утааг бол одоо 22 хуваар бууруулна. Төвжирлэг 20. За, нөгөө хариултраа дэмж аавна. Тодруулж байна. За. За, сарын хэрэглэл шинэ тодруулгад хэн харуулах вэ? За. За, нийслэлийн судар Нямбатар лээ. За, газар дээр саран гэрэл гишүүний ийм 18 үндслээр бид нар нийгмийн зайлшгүй хэрэгцээ шаардлага гэдгийг тодорхойлж байгаа. Нэгдүгээрт дараах зорилтоор одоо нийгмийн зайлшгүй хэрэгцээ шаардлагын үүднээс газрыг чөлөөлнө, боловсролын үйлчилгээ, эрүүл мэндийн үйлчилгээ, халамжийн үйлчилгээ, нийтийн номын сан, соёлын байгууллага, спортын байгууламж, эрчим хүч, дулаан хангамж, ус хангамж, ариутгах татварга, цэвэрлэх байгууламж, харилцан холбооны шугам сүлжээ, автоолн төмөр зам, гүүр, нөхөн гарц гарам, гамшигаас хамгаалах үйл ажиллагаа, гэмтрэхтэй тэмцэх, нийтийн эв зүрмийг хамгаалах ажиллагаа, хог хаягдлын зохистой аях, хадах устгах, тогтчилт цэцэрлэг зүйлэлт, явган зам, дугуун зам, нийтийн хэрэгцээний авц зогсоол, нийтийн тээвэр, дүүжин тээвэр, гэр ороолыг орон сууцчлуулах гэсэн энэ тохиолдлуудад газар албатан чөлөөлөх шийдвэрийг гаргахад тухайн төсөл арга хэмжээний нөлөөлөлд өртөж байгаа газар өмчлөгч эзэмшигч итгээд улсын бүртгэлд бүртгэлтэй үл хөдлөхийн дүрнгийн өмчлөгч иргэн хуулийн этгээдийн 65-аас доошгүй хувь нь одоо нөхөн олгууртаагаар газраа чөлөөлүүлэх гэдгийг дэмжсэн тохиолдолд одоо албадан чөлөөлөх ийм ажиллагаа явагдана л гэдэг. Энэ бол ер нь дэлхийн бусад улс орнуудад байдаг ийм газар нийгмийн зайлшгүй хэрэгцээ шаардлагаар чөлөөлөлдөг энэ одоо жишиг зохицуултыг олж ирж байгаа.
Дээр нь Монгол улсын үндсэн хуулийн одоо тэр 6-гийн 4 цаасан тэр үндслэл одоо суур одоо эрх зүйн зохицуулалтаа бас нийцж байгаа гэдгийг хэлье. За, дахиж тодруулах уу? За, саран гэрэл гишүүн тодруулж өгсөн. Тийм үхэ төр дарга энд зааланд бас одоо өмчийн харилцааны асуудлуудд хүчээр хандах чинь гэсэн ийм ойлголтууд яваад байна шүү дээ. Тэгвэл одоо энэ үндсэн хуульд нийцсэн ямар тохиолдолд газар чөлөөлөлтийн асуудал хөндөгдөх вэ гэдгийг сань танилцуулгаар ингээд бэлдээд ороод ирсэн. Тэгэ тэрийг нь яг олон нийтэд ийм харагдах боломжтой байдлаар тайлбарлах ийм нөхцөл бол их хурд бүрдээг байгаа. Бид бол үүнийг бол анхаарах хэрэгтэй гэж ингэж бодож байна. Би дахин хэлэхэд бол аливаа хуулийн төслийг бол одоо олон нийтэд ойлгомжтой байх химжих одоо тийм химүртэй цаг хугацааны хүчин зүйлийг нь тооцсон гэсэн гарах үр дүнтэй эдийн засгийн үр ашгийг нь тооцож оруулж ирэх ёстой. Энэдийг бол одоо хангасан ийм хуулийн төсөл би орж ирж байна гэж ингэж бодож байгаа юм. Жишээ яхад бол бид нар энэ хууль иргэцэн орчгийг нь бүрдүүлэлт өчих юм бол нийслэлийн өмнө тулгамдаад байгаа төвжирлийн асуудлыг 36%-аар агаарын бохирдлыг эхний ээлжинд 20%-аар 22%-аар бууруулах ийм тооцоо судалгаа хийгээд ингэ гаргаад ирсэн байна л та. Тийм учраас би та бүхний өргөн барьсан нийслэлийн өмнө тулгамдаад байгаа 20-30 жил үжигэрсэн. За өглөө саран гэрэл гишүүнэ ерөнхийдөө өнөөдрийн хуралдаан дээр Нямбатар даргын одоо үг хэлж байгаа үед презентаци нь бол энэ дээр эдний бэлтгэсэн презентаци нь бол явагдаж байгаа шүү. Тэ, тэгж байгаа. Тэ. Иргэдэд бас нэлээ ойлгомжтой байх үднээс энэ нөхцөл хангасан байгаа гэдэг хэлээ. За. Тогтох сурам. За. Одоо шинэ мандийн ажиа гишүүн асуултаа асуу.